Ер нь play time явдаг л ах та нар те. Мань амьдралдаа одоо хоёр удаа л явах гэж, хоёр дахь удаагаа л явах гэж л байна л та. А, this one. VIP ticket зөө. Look. Багцан зүйлс наадамд 3 хоног нэвтрэх эрх. За, энэ бол ойлгомжтой. VIP асарт нэвтрэх эрх. Окей. Мань одоо билетгүй чинь ч бараг орчих байх гэж би өөрийгөө бодож байна. Майхын хэсэд нэвтрэх, VIP майхын хэсэд нэвтрэх эрх. Аха. I think I can go in. <laughs> Угталтын багц за нэг уух юм байгаа юм байна. Хамгийн joke нь нөөстөө. Чи сая 500 мянган төгрөгөөр чи VIP ticket авснаа. Төлбөртэй VIP автомашины зогсоолыг худалдаж авах эрх. Чамд ингээд тэ зогсоолоо ингээд бай гэд өгөөгүй. Чи тэр ерөнхийдөө чи VIP ticket аваагүй тохиолдолд чи зогсоолыг бүр худалдаж авах эрхгүй байгаа байхгүй юу? Тэгээ чи сая 500 мянган төгрөгөөр билет авсныхаа дараа чи яг тэр зогсоолыг худалдаж авах эрх чинь нээгдэнэ. It's a fucking joke, man.